Өнөөдөр дэлхийд даяар байгаа 7 тэрбум гаруй хүмүүсийн 3-ны 1 нь Христэд итгэж Бурхантай залгагдчих. Энэ өдөр ч гэсэн хідэн саяар тоологдох сүмчүүлгэнд хідэн 10 саяар тоологдох итгэгчнэр цуглаж Бурханыг магтаж байна. Тэрбумаараа эзэнт магтаал өргөж байгаа ийм л онцгой цаг бид нар залбирт амьдрч байна. Тийм учраас бид ч гэсэн хоцролгүйгээр Бурханд итгэлтэйгээр ойрдон очиж Бурхантайгаа залхагдъя. Бүгдээрээ дахиад нэг хэлье. Бурхантай залхагдъя гэж. Утсных нь батарея суугаад эргүү байдалд орж ирсэн юм байна уу? Яг чухал юм ярих гэсэн чинь батарея суучихлаа. Эсвэл яг зураг авсан чинь батарея суучихлаа. Эсвэл яг хайртай шүү чамтай гэж мессеж ирсэн чинь бич гэсэн гэж бич гэсэн чинь батарея суучихлаа. Тэгэл нөгөө залуу нь шууд утсаа унтраачлаа гэж ойлгосон тэгэлэр унаач. Яг л үнтэй адилхан бид Бурхантай залхагдах юм бол үргэлж баяр хөөр хизээч дуусхааргүй шавхагдахааргүй амраа мөсөн дотор амьдрдэг юм аа. Эзэнтэй залхагдъя. Амьдралыг бүтээсэн Бурхантайгаа залхагдах сар байна. За Бурхантай залхагдахаас гадна бас нэгэн чухал залгаасыг эзэн биднээс хүсдэг. Энэ бол бусадтайгаа залхагдах. Эзний үгэндээр хэлэхдээ та биднийг олон улаа Христ дотор нэгэн бие, нэгэн гэр бүл гэж хэлсэн. Чуулган бол ямар нэгэн компанид ажил, аль эсвэл клуб биш. Энэ бол итгэлийн гэр бүл. Нэг нь алдаршвал хамт тань алдаршиж, нэг нь ялвал хамт тань ялсан мэт баярлаж, нэг нь зовх юм бол хамт тань зовдог, бие биенийхээ ачаанаа сүйрлцдэг итгэлийн гэр бүл. Тийм учраас эзэн биднийг бие биентэйгээ залхагдаасаа гэж хүсдэг. Connect гэдэг энэ үгэн дотор хоёр чухал ойлголт бол бие биентэйгээ залхагдах, Бурхантай залхагдахаас гадна бусадтайгаа залхагдах онцгой дуудлага дотор амьдрах хэрэгтэй. Хажууд байгаа ахтус руу хараад одоо арай дотн залхагдъя. Би биентэйг арай илүү ойр байя гэж хэлүүл яах вэ? Манай мөнхөт ахлагч маань, мөөжи ахлагч маань маш их идэв зүтгэлтэй. Айгу ичвээд шууд цанал дээр орчих. Цуглаанд яг энэ цуглаанд арай 6 жил болж байна. 6 жилийн хугацаанд авсан үйлчлэлээ итгэмжтэй хийж байгаа. Ичвээд тэгэл доошаалаа. Тэр бас мөнхөт ахлагч маань бусадтай залгагдах тал дээр их хэдвэгцтгэл гаргасныг би хараад бас баярлалтай. Нэг өдөр мөнхөт ахлагч маань мөөжи маань өөрөөс нь бараг 2 дахин том итэй л тээ. Анкл гэдэг нэг залуу одоо хурд хятад сурж байгаа. Бид нар болохоор анкл тамира гэж дууддаг. Анкл гэдэг маань авах ах гэсэн үг шүү дээ, тийм. Ер нь авах ах гэмээр тийм бөөс сууртай би хаатай залуу. Өнөөг залууг эцэнтэй холбохын тулд нөгөө залууг дагалдуулах үүрэг авсан. Тэгээд анкл тэр хоёр 12 7 өдрийн турш дагалдуулан хичээлээсэн. Библийг сурсан гэсэн 12 7 өдөр. Харин 12 7 өдрийн дараа 12 7 өдрийн хичээл дуусаад урд гарч тэр хоёр маань гэрчлэл хийсэн. Тэр гэрчлэлийг вирусаа мартдаггүй. Тэгээд анкл маань гарч ирээд юу гэсэн хэрэг эхлээд мөөжи маань урж ирээд би чамайг дагалдуулъя. Хоёулаа хамтдаа библийг судлаа гэсэн чинь надад нэг сонь санагдаад. Тэгээд мөөжи маань бол ер нь авсаахан бийтэй л дээ. Ахаа ангел болохоор хажууд нь лагс байхгүй ер нь том биш те. Би нэг өдөр ангелтай барилдаж үзсэн. Уг нь бол гайгүй барилдчих гал хэдэ. Тэг үнэхээр бяртай. Тэр намаг яг нэг бие тамирын өмдөттэй байхад бие тамирын өмдөөс ингээ татдаг байхгүй. Тэгэхээр ингээ хүлээ авах болохгүй ингээ хоошоо гэсэн чинь бие тамирын өмд гарт нь үлдээд миний хүл ард үлдсэн. Өмднөөс хоёуг нэгт гартал татдаг бяртай залуу. Үнэхээр бяртай. Тэгээд анкл маань мөөжийг хараад би яаг өвдөж тэр насны хөвдөж өцөө мөртлөө арай л жижиг харагц юм уу яасын аа мөөжийн намайг дагалтуулаад байх хэрэгтэй гэж бодсон гэж. Харин мөөжи маань араас нь гүйсэрэгэ нэг мэдсэн чинь анкл мөөжийн үрж зүргэсдэг л явуулдаг мөөжтэй хамт залбирдаг болсон. Харин мөөжийн дотор анклаас арай том залуу байсан юм шиг байна. Тэврэг хайрлах, ойлгох, туслах хамт залбирдаг. Тэгээд дараа нь юу болсон гэхээр 12 7 өдрийн дагалдуулалт дуусны дараа мөөжи маань гараад гэрчилж явахдаа их хөөрхөн хэлчихвэл ямар нэг байхаар анклын хараас бид ойлгохгүй юмсан 12 7 өдрийн дагалдуулалт дууссан бид хоёр яг бараг л нэг биш шиг болсон.
Тэгээ нэг гараад гоо нэг нэг гэдэг чи ихнэр нөхрийн дунд хэрэглэн шүү гооч. Тэр баг нэгэн би юм шиг тийм ойр дотн олж Англигаа би дагалдуулж хамт залбирч Английн амьдрал тулгамдж байгаа асуултуудыг хамтдаа ярилцаж хуваалцдаг байла. Бид хоёр биеиндээ жинхэнэ найз болсон гэдэг гэрчлэл хийсэн. Тэгэхээр их хэзэн бидний өөртөө залхагдхаас гадна өөр бусад руу очиж залхагдаасаа гэж хүсдэг. Тэгэхээр яг энэ 2019 оны 1 сарын дуустал эзэн биднийг ятгахж байгаа бас нэгэн онцгой ятгалыг тань би ятгамаар. Бусадтай залхагд. Ялангуяа их эзнийг таньч мэдээгүй хин нэгнийг ирж хайж болоод тэр хүнтэй залхагдаа. Хоёр хүн ямар ч зэн залхагдхаа шийдэх шиг боллоо. Амен, амен. Бусдын бодоод байна уу? Яа гэв билээ? Ажлын үйлээ, замын үйлээ. Хин нэгэн бурханыг таньч мэдээгүй хүний хайж олоод залхагдаарай. Тэр хүнийг хайрлаж, тэр хүнд тусалж, бурханы сайн мэдээг хуваалцаж, тэр хүний амьдралыг бүр оронгоор нь өөрчлөх бурханы авралыг дамжуулаарай. Нэлээ олон жилийн өмнө би бурханы алдар гэж цуглаан дээр номлож байсан. Тэр цуглаан дээр номлосноос 2-7 хоногийн дараа яг тэр цуглаан дээр номлож сууж байсан нэг эгч маань надад гэрчлэл хуваалцсан. Тэр үеэр би юу номлож байсан гэхээр бусдыг хайрлах талаар номлож байсан. Аавыгаа ээжигээ хайрлахад асуудалгүй амархан. Эргээд надад тусалж болох харилцааны үед ойрхон хин нэгнийг хайрлахад ямар ч асуудалгүй хайрлачих. Аа гэтэл өөрийн тань танихгүй. Эргээд танд тус болохооргүй. Огт мэдхгүй нэг хин нэгнийг хайж олоод хайрлах нь чинхэн хайр юм а гэдэг талаар ирсэн. Тэр яг энэ номлолыг хийснээс 2-7 хоногийн дараа 16 дугаар сургуулийн багш Бадма гэж ихчлэн сууж ирсэн. За Бадма гэж маань яасан гэхээр номлол сонсоод гарын гуут нь арим сүнс түүнд сануулсан байна. Хин нэг нэг хайж олоод хайрлаач гэж. Тэгээ Бадма гэж маань цуглаанаасаа гараад залбирч эзэн минь би хайчихгүй. Харин бурхан түүнийг хаашаа чиглүүлсэн бэ гэхээр хуучин гэмтэл рүү буюу түлэнхийн дасг руу чиглүүлсэн. Түлэгдсэн эсвэл хөлдсөн хүмүүс очиж эмчилүүлдэг. Тэгээ тэр дасг руу явж очиод жижигүртэй нь уулзаад асуусан байна. Их чин огт эргэлт ирэхгүй байгаа хин нэг нэг ирэх гэсэн юм аа. Ямар ч эргэлт ирэхгүй байгаа. Аав ээж ахад үз найс нөхөд гээд хайр халамж үзүүлж хин нэгэн эргэж ирэхгүй байгаа, эргэлт ирэхгүй байгаа ядарсан хүн танай амьдралд байна уу? Тэгээд нэгэн ядарсан хүн байгаа талаар мэдээ сонсоод жижигээр хөтлүүлээд дасгад орсон. Харин тэр дасгад яасан бэлээр гудамжинд гэр оронгуу амьдарч байсан. Тэгээд тэрнээсээ болоод хуруу нь хөлдөж, хуруугаа тайрвалсан нэгэн ядарсан хүн байсан. Тэгээд тэр хүн дээр явж очиод их чин бурханд итгэдэг хүн байгаамаа. Чи их чээсээ битгий санаа зовоо. Их чин чамд тусламаар юу? Юу хэрэгтэй вэ гэж асуусан. Эхлээд санаа зовсон, буруу харж хэвчээд огт эргэж харахгүйсэн. Тэгээд баахан ярьж байгаад юу гэсэн гээд их чин хит хоногийн дараа эргэж ирнэ. Миний дүү бурхан чамд хайртай шүү. Өнөөдөр бурхан чамаа Бурхан чам руу намайг хөтөлж авчирсан. Үүний цаг чамаа хайрладаг бурхны хайр байгаа шүү гэж гэрчэлсэн. Тэгээд залбирч өгчөөд явсан. 2-3 хоногийн дараа юу болсон гэхээр нөгөө залууд маань солих хувцсыг бэлдээд тэгээд халуун савтай хоолцаа бэлдээд ирсэн. Харин тэр үед эргэж ирнэ гэсэн үгнээс нь болоод итгэл найдвар өвөрлөцсөн. Нүдэн гэрэлтсэн хүлээж байсан. Явж ороод яг л өөрийнх нь төрсөн дүүг эргэж байгаа юм шиг цай хоол гаргаад өмнө нь аягалт тавиад тэгээд цай хоол идүүлэнгээ сайхан танилцсан. Харин яг л төрсөн дүр хүлээж ирсэн юм шиг хүлээсэн байсан. Эрен гутн бөөм баяр болж нүүр дүүрэн инээмсгэлж нүдэн гэрэлтсэн авцарсан цай хоолын нэдэд өмс авцарсан хувцсыг өмсөж хувцаа солио. Тэгээд сайн мэдээ сонссон. Яг энэ гэрчлэлээс болоод тэр газар хэн нэгэн хүн хин нэгээр дутаж байсан зүрх сэтгэлийнхэн цангаа тайлагдаж бас бурхны хайрыг амсаж бурхантай залхагдсан гэсэн. Бид бүтэн сайнаас бүтэн сайны хооронд ажил төрлөө амжуулж цуглаан дэрж сайхан дуудлууд сонсож бурханд гараа өргөн талархан залбирч эх 7 өдрийн ажил үйлсээ бурханд даатгаад яваад ич болно л доо. Гэхдээ би таныг арай илүү чаргалтай болоорой гэж хэрэмөр байна. Энэ нь бусдыг тэнхрүүлэх үедээ та тэнхэрдгээ гэдгийг бодох юм. Өнөөдрийн номлоос болоод та хэн нэгэн рүү явж очиод хэн нэгэн бурхныг таньж мэдээг үзрэгсдэг нь хоосорсон өөрийнх нь үн цэн нь
Яг л тоо шороотой хутгалцсан мэт зүрх сэтгэлд нь үн цэнгүү мэт мэдрэмж тэгээд амьдарч байгаа хин нэг нэг очиод хайрлаж үзээрэй, тусалж үзээрэй, хариу нэхгүй хайраар хөрөөж үзээрэй. Дараантаа өөрөө ямар их тэнхэрж байгаа мэдрэх болно. Яагаад бид заримдаа дундуурхан баяр хөөртэй явдığım бэ? Хин нэг нь л урсгадаггүй учраас, хин нэг нэг хайрладаггүй учраас дандаа л би авъя, намайг хайрлах хин нэгэн байна уу? Надад юу хэрэгтэй вэ гэж өөр дээрээ хит төвлөрдөг учраас бидний доторх баяр хөөр дундуурхан байдаг. Харин бусд руу та урсгаад үзээрэй. Та намайг дагаад хэлээ. Бусдыг тэнхэрүүлэгч. Өөрөө тэнхэрдэг. Бусдыг баярлуулах үед өөрөө баяр хөөрөөр бэлгэдэг. Хүн юу тань? Түүнийгээ л хураадаг. Ах дүүс минь, би та бүхнийг баяр хөөргийг тарьж баяр хөөргийг хураа. Хайрыг тарьж хайрыг хураа гэж ядгамаар. Ирж байгаа өдрүүдэд хэн нэгэнтэй залхагдаарай. Залхагдаарай. Хажууд байгаа ах дүүс рүүгээ хараад бусдыг хайрлаж өөрсдөө ч хайраар бэлгэе гэж хэлсэн. Бадмагчийн тэр гэрчлээс болоод эрэг толоо хоногт нь би ихнесхэс дурагдсан. Ихнесхэсийн хүүхдийн сэхэ амьдруулах дасаг дурагдсан. Бадмагч маань тэр гэрчлээ цуглаан дээрэ гэрчлсэн байна. Тэгээ бурхны алдарт чуулганы залуучуудын эсийн бүлгийнхэн хүүхдийн ихнесхэсийн одоо эрүүл мэндийн төв рүү очоод тэгээд ихнесхэсийн гадаа эсийн бүлгээ хэлсэн гинэ. Гар гараасаа барь залбираа ихнесхэс рүү гар суугаан өрөөгөө. Тэгээд бид нарт айгүй хэцүү байсан гинэ. Хүмүүс иргэн тойронд яваад байгаа шүү дээ. Гэхдээ сүулдэ тэд цайрсан. Яруусаа бүгдээрээ гар сунгаж агаад ихнес хэсийн эрүүл мэндийн төв рүү гар сунгаж агаад лөрөө залбирыг шийдсэн. Тэгээд иргэн тойронд яваад байгаа хүмүүсийг харахгүй байх шийдсэн. Яг ихлээ санаа зовоодсан байгаа юм л та. Бурхан минь таанд байгаа өгдөгдийг нэг ярэгэн нэг анхаар сань шүү дээ. Хүмүүс гаж байгаа гадаа гарахгүй. Залбирс нь ингээд саармчаад орж гараад орж гараад орж гараад. Тэгснээ сүулдэ нүдээ таганаар залбирсан. Тэгээ бүгдээрээ Есүс ийдсэн. Та энэ газар ирээд энэ газрын хаан суудлыг заларч энд байгаа өвчин зовлон үхэл хагацлыг хөөн зайлуулж айн баяр хөөргийг дүүргэж өгөөч гэж магтаад хэлсэн. Тэгсэн чинь бүх зүйл нь сайхан тавираад эргэн тойронд байгаа хүмүүсээс ичгэ байгаа халлелуя самар халлелуя. Тэгээ дараа нь ямар ихтгэл бурхан өгсөн гэж явж ороод тасаг дотор байгаа сэхэ амьдруулахад эмчлүүлж байгаа хүмүүсийн төлөө залбирая гэдэг итгэл өгсөн. Жижүүрлүү явж очсон. Тэгээ тэнд байгаа хүмүүсээс асуусан. Тэгсэн чинь нэг эмэгтэй санал тавьсан. Миний охин маш хүнд байна. Аппарат залгуулсан байгаа. Ороо залбирч өгөөч гэж. Тэгээ тэд ороод аппарат залгуулсан байгаа охиныхын төлөө залбирсан. Тэгээ хэд хоногийн дараа дахиж эргэж очсон. Харин аппарат залгуулсан байсан өнөө охины бие сайжраад аппарат авахгүйсэн байсан гэдэг. Тэгээ зогсохгүй энэ хэдэн хүмүүс ир залбираа тэгээд аппаратыг авахгүйсэн шүү дээ. Гэт иргэн тойрон байгаа хүмүүс тэлсэн чинь нөгөө хүмүүс нь залбируулъя залбируулъя гэдэг. Тэгэл ерөөсөө очиод энд аппарат хөтлөлтөнд нөлөө залбирдаг үйлчлээс. Халелуя. Бид яг ингэ чинь үйлчлэх хэрэгтэй. Тэгээ дараа над руу яраад оо гайхаа та эхнээсээс бидэртээ хамт очиод нэг залбирч өгөөч гэсэн. Би библ аваад яваад очисон. Тэгээ яваад очисон чи харин нөгөө хэд маань сэхэ амьдруулах нь бүр чөлөөт ордог болчих. Тэгээ чи нөгөө сайн байна уу залбирцгаанаа гэж орчих. Би дагаад орлоо. Оо тэтгэн эмч мэрэгчлэн шиг орчих. Тэгээ орсон чи нэг дасаг 5-6 одоо ээжүүд байна. Тэгээ хүүхдүүд хажуудаа юм хүчил төрөгч аппарат энэ төр залгуулсан. Тэгээд ороод би яах гэж байгаа бол ихээ ойлгоогүй. Тэгсэн чинь нөгөө хэд маань 13 та бүгднтэй нэлцээ хэцаанэ таньдаг болсон мэнлэнгуу та. За одоо манай энэ ах та нарт их гоё юм ярьж өгнө гэлээ. Тэгвэл би за гоё юм яригдаад гэж бодлоо. Тэгээд библиэд дэлгэн Иохан 3:16-аас уншиж эхлээд сайн мэдээ ирсэн. Энд байгаа ээж нараа хүүхдүүдийнхээ төлөө шамлаж байгаа зүрх сэтгэлэгч бурхан мэднэ. Тэм учраас өнөөдөр энд биднийг явуулсан юм. Тэгээ би яг одоо та нарт ярих энэ ахын бурхан бол хүний гараар зурсан, шавсан, зуржсан, шийдсэн, сийлсэн, зүтгсэн ямар нэгэн хүний гараар бүтсэн хөрмөл бурхан бишээ. Харин энэ бол амьдралыг бүтээсэн бурхан байна. Тэр ахын бурхан өнөөдөр танаа хүүхдүүдийн амьдралд эрүүл мэнд, амь насыг авсархаар энд биднийг авсарчээ. Тэгээ би тэр бурханы талаар та нарт гэрчлэгээ сайн мэдээ ярьсан. Дараа нь тасгаараа хамт залбирсан. Би яг нэг илгэж бодоод үнэхээр бурхан талархсан. Яг л ийм үйлчлүүд энэ хотод утжээ. Газар сайгүй явж бусадтай залхагдаж тэдэнд бурхны хайрыг дамжуулах тийм л үйлчлэл рүү бидний гарч ирээсэй гэж бурхан аавын зүрх сэтгэл та биднийг ятгахж байна. Тэгэхээр ахтуус
бид явцгаая. Хүмүүс рүү явж очиод залхагдъя. Тэдний төлөө залбирч, тэдэнд үйлчилж, тэдэнд санаа тавьж, тэднийг тэнхрүүлээ. Харин үүний дараа та юу болж харна гэж бусдыг тэнхрүүлэх чинь өөрөө тэнхэрдгээ гэсэн Бурханы үг таны амьдралд бодтой болж байгааг олж харах болно. Би таныг үнэхээр тэнхрээсэ гэж өрөөё. Харин бусдыг тэнхрүүлэх чинь өөрөө тэнхэрдэг гэдгийг бодоо. 318 гэдэг тоотой холбоотой цуглааны маань нэг охин хэлсэн байгаа. Пастра, Great Faith, итгэл, агуу итгэл 318 гэж бодсон чинь Бурхан надад гурван юм илчилсэн. Тэгээд би ерөөсөө энэ жилийн гурван юмыг л хий гэж бодлоо. Эхнийх нь 3-ын тоо. 318 гэсэн 3-тай явж байгаа шүү дээ. Тэгээд эхнийх нь 3-ын тоо буюу энэ жил би 3 хүнд 1-to-1 заая. Дагалдагч бэлгийн хичээлийг уулцсан. 2-т нь 1-ийн тоо. Энэ жилийн туршид би нэг хүний төлөө амьдралаа зориулъя. Хамт залбирч, араас нь явж, Бурханыг таниулж, Бурхантай залхагдахад нь би туслая. Нэг хүнд. 8 гэсэн тооны уулч юм гэж. Энэ жил би багадаа 8 хүнд сайн мэдээ ярьяа. Хэрвээ хүн болгоо яг л юм хараагүй бэлчвэл бид энэ жилийн туршид маш олон хүмүүсийн амьдралд өөрчлөлт, баяр хөөр авралыг авчирнаа гэж. За та бүхэн намайг дагаад хэлээрэй. 3 хүнд Бурхны талаар танилцуулъя. 3 хүнд дагалдуулын гिचээл заая. 1 хүний төлөө амьдралаа зориулъя. 8 хүнд сайн мэдээ ярья. Хэрвээ энд байгаа хүн бол яг сайн ярьсан шиг хийчихвэл энэ жилийн төгсгөлөхөд бид нар 318 байхгүй бол хүний амьдралыг өөрчилнө гэсэн. За яг саяны 3 өмийг барьж авч чадсан уу? Тэгвэл хажууд байгаа хүмүүс рүүгээ харж байгаа ингээ хэлий би энэ. 318 гэсэн таануудыг ярил. За бүгд нэг шунгал дараа. Хэрхэн 3 хүнд дагалдуулын хичээлийг хуваалцаж, 1 хүнд амьдралаа зориулж, 8 хүнд сайн мэдээ тараад, үр жимстэйгээр, үр дүнтэйгээр энэ жилийг бид өнгөрүүлж болох бай. Өнөөдрийн сургаалаар дамжуулаад, эзэн таны амьдралыг өрөөгөөсэй, үүнээс гадна энэ чуулганд шинэ үйлчлэлүүд төрөөсэй гэж бүхээр өрөөгөр байна та бүхэн. Өнөөдөр эзний үгийг би та бүхэнд хуваалцахдаа хэн явах вэ гэдэг сэдвээр эзний үгийг хуваалцсанаа. Хэн явах вэ? За бүгд нэг хамт хэлье. Хэн явах вэ? Хажууд байгаа нь руу хараа. Хэн явах вэ гэж. Дэрэс завсруулаад асуучи. Та явах юм уу юу юм уу? Би явнаа гэхэлчихв. Би явах юм уу гэж асуулаа арай мага. Арай лог хуасах болчих. Би явах юм уу мэдгүй ч өөрөө л мэднэ. Исаи номын 6 дугаар бүлгийн 1-с 8 дугаар эшлэлээр өнөөдөр бид хамтдаа хэн явах вэ гэдэг сэдвээр эзний үгийг судалнаа. За би та бүхэнд эндээс уншиж өгье. Исаи 6-гийн 1-с 8. Үзээ хааны өд болсон жил би эзнийг сентин дээр өргөмжлөгдөн, дээдлэгдэн заларч түүний нүмергийн хормой сүмийг дүүр гэж байхыг харлаа. Тус бүр 6 чигүүртэй серафуд түүний дээд талд зогсоод 2 чигүүрээр нүрээ бүтээж 2 ороо хөлөө хучин 2 орон нисэж байлаа. Нэг нөгөөгөө дуудаж төг түмдийн эзэн ариун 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 бүхэл газар алдраар нь дүүрэн байна гэж байна. Дуудагчийн дуунаар босгоны суур жижирсэн ба тэгэхэд сүм утаагаар дүүрч байлаа. Тэгэд би сүрсэн тул цолгүй юм. Яагаад гэвэл би бузар уруултай хүн. Би бузар уруултай хүмүүсийн дунд амьдэрдэг. Учир нь нүд минь төг түмдийн эзэн болох хааныг харлаа гэж хэлэв. Тэгэхэд серафуудын нэг нь тахилын ширээнээс хэмсээгээр авсан шатаж байгаа нүрс гартаа барин над руу нисэж ирвэ. Тэгээд тэр аманд минь хүргэж харагтун. Энэ чиний аманд хүрснээр чиний хилэнц авч хаягдан чиний нүгэл уучлагдлаа гэв. Дараа нь би хэнийг явуулах вэ? Хэн бидний төлөө явах вэ гэсэн эзний дууг би сонсоод би энд байна. Намайг явуулаач гэж хэллээ гэсэн. Амен.
Исая зүнчийн талаар би та бүхэн жижигхэн танилцуулга хэлэхэд хуучин гэрэн дээр 16 иш үзүүлэгч буюу зүнч гардаг. За надаа салбитхнаас хана нэгийг аваад ирээч. Нөгөө дарханаас авцсан үнгүү зөвл маань хаяа хамрыг манд дүүргээд болтгоо. За хажууд байгаа нүгөө араа саяны мэдээллүүд, библийн бас мэдээллүүдийг орондоо хуваалцъя. Исая зүнчийн цаг үед 16 иш үзүүлэгчээр нүгэлжсэн юм байна гэд ярьж байгаарай. Би энд нэг гоё эргчлөөний чанаа гаргах юм. Заримд нэггүй сонсогч байж магадгүй гэхдээ надад бол амар баяр хөөртэй байна. Хамар онгоогоо таны баярлаа. Энэ юу гэсэн хэлбэл таа. Аваарай. Оо наа наа чаа. Зөв баярлаа. Исая зүнчийн цаг үед 16 иш үзүүлэгч үйлчилж байсан. Үүнээс 12-ыг нь Библиэл дээрээс харвал бага иш үзүүлэгч нар гэж хэлдэг. Харин 4 иш үзүүлэгч нь бол их иш үзүүлэгч нар гэж хэлдэг. Дөрөв иш үзүүлэгчийн нэрсийг дурдвал Исая, Иеремия, Эзекиэл, Даниэл гэж байна. За их гэж байгаа нь арай илүү нэр хүндтэй гэсэн үг биш. Харин бичигдсэн түүхтэй холбоотойгоор, номтой холбоотойгоор их болон бага гэж тодорхойлдог. Тэгэхээр иш үзүүлэгчдийн нэг Исая иш үзүүлэгч маань дөрвөн хааны үед иш үзүүлсэн байдаг. Өзия хаан, Йотам хаан, Ахаз, Эзекиэл. А гэхдээ яг Библийг сурвалж харвал дөрв биш, тав байдаг буюу тавт хаан нь Исая иш үзүүлэгчийг цаазаар авсан байдаг. Энэ бол Хизекия хааны хүн Манасай. Тэгэхээр саяны бидний үнсэн гисгээс харвал Узия гэдэг хааны нас барсан жил Исая иш үзүүлэгч нэгэн онцгой үзэгдлийг олж гарсан байдаг. Узия хаан бол ер нь сайн хаан байсан. 16 настайдаа хаан болсон. Тэгээд 52 жил Израилийг удирдсан. Нийтдээ 16 настайдаа хаан болсон 52 жил ихээр 67 жил амьдэрсэн буюу 68 жил амьдэрсэн буюу 68-тайдаа бурхан руу явсан байх. 52 жил Израиль бол амар тайван байсан, олон хиймэл шүтэнээс чөлөөлөгдсөн, Узия бол их давгүй хаан байсан. Ингээд манай эриний өмнөх 740 онд нас барсан байна. Харин Узия хааны нас барсан жил эзнийг сэнтийн дээрэ заларж байгааг Исая иш үзүүлэгч харсан нэгэн онцгой үзэгдлээр Исая номын 6 дугаар бүлэг эхэлдэг. За зарим Библийн судлаачид юу гэж үздэг вэ гэхээр Исая ном 1-р бүлгээс биш 6 дугаар бүлгээс эхэлдэг гэж үздэг. Яагаад гэхээр 6 дугаар бүлгээс Исаийн номны гол үйл явдлуудын зангилаарууд хэлдэг. Узия хаан нас барсан. 52 жил хаанчилсан. Тэр бол ямар хаан байсан гэсэн бэ? Сайн хаан байсан. Гэхдээ хар түмний итгэл найдварулсан сайн хаан нас барсан учраас хүн болгонд өөр өөрийн гэсэн айдастай хин дараа нь хаан болох хүссэн хүлээлттэй. Дээр нь бас ямар нэгэн газар орон нутгийн хаад ирээд улс орныг маань түвэж, эзлэн түрмгийлж, боолчж, янз бүрийн асуудал болохгүй дээ гэсэн улс төрийн докторгүй байдалд тэд байсан. За нэг талаараа яг өнөө бидний амьдарч байгаа амьдралтай төс төөчин шиг улс төрийн хувьд нэлээд докторгүй байдалтай байсан гэсэн. За энэ үед юу болсон бэ гэхээр Исая иш үзүүлэгч Бурхныг Синтиндэн залрам байгаа сүр жавхлантай үзэгдлийг олж харсан. Хаан өгсөн. Гэхдээ Синтиндэн Синтидэр заларсан бурхан эзнийг буюу яг чинхэн хааныг үүд өгч устдах чинхэн хааныг олж харсан. Яг энэ түүхээс бидний суралцах ихний хичээл юу вэ гэхээр бидний амьдралд хизээч устж алга болох аргагүй мөнгөхийн найдвар гэж юу вэ? Бидэнд байгаа мөнгө санхүү дуусна. Тийм биз? Хизээч дуусахгүй хөрөнгөтэй болсон байна үнд. Бидний мөнгө санхүү дуустал эрүүл мэндэж гисэн өөрийн гэсэн цаг хугацааны явцад хамгийн сайн хоолыг идэж, хамгийн сайн хувцсыг өмсөж, хамгийн таатай орчинд амьдэрсэн ч өөрийн цаг хугацааныхаа явцад эрүүл мэнд маань илэгдэн хорогдож, муудаж, өвддөг. Эх хэрэггүй мэдээ боловч үнэн хэрэгтээ бидний айлт нэг хэрэгт нь төрүүлж зогссноо бидний энэ дэлхийн амьдрал дуусна. Магадгүй таны эллиг эсвэл таны зүрх эсвэл таны бөөрийн үйл ажиллагаа мэдэхгүй. Яагаад вэ гэхээр үү шүү. Хүний амьдрал бол хугацаатай. Бид энэ дэлхий дээр ирсэн тугайд л нэг л өдөр энэ дэлхийн амьдралаа дуусгав. Энэ зүйлтэй холбоотойгоор бас өргөжлүүлээд хэлэхэд байр суурь, нэр алдар, мөнгө төгрөг бидний амьдралд итгэж найдаж амьдралын маань баяр хөөр гэж харж байсан бүх зүйл өөр юм гэсэн цаг хугацаатай. Израильчууд өвдөж гисэн хугацаатай амар тайван байсан. 52 жил амар тайван амьдэрсэн.
Гэхдээ тэдний хаан нь хорвоогийн үгсийг үзэлсэн. Улс орн бүхэлдээ ганхаж хэлсэн. Харин Узи хааны нас болсон тэр жил Исаи шүцүүлэгчийн үзэд эхлээд алмарч гайхаж ойлгосон зүйл нь юу байсан гэвч Узи хаан нас болсон ч гэсэн улс орныг нь удирдах хаадын хаан болсон бурхан эзэн Синтидэ залран байгааг олж харсан. Жинхэнэ найдвар нь хэн бэ? Жинхэнэ хаан нь хэн бэ? Төр зур байгаад алга болох тэр зүйл биш. Үрд орших хүчрэхэр тэр нэг юм а гэдгийг тэр олж харсан. Исаи шүцүүлэгчийн бүх иш үзүүлгийг харвал бурхныг дандаа мөнхийн хаан, тэр бол мөнхийн эзэн гэж тунхаглан зарлан тэр л хаанд захирагдсан амьдрах учиртай жинхэнэ хаан бол жинхэнэ найдвар бол бурхан эзэн байна гэдгийг дандаа гэрчлэн тунхаглан сануулсан байдаг. Тэр би өөрсдөө яг үнтэй холбоотойгоор танаас асуу. Таны найдвар яг юу вэ? Өнөөдөр байгаад маргааш элэгдэж хорогдож дуусах яг л чигүүртэй юм шиг нисээ талах болох цаг хугацааны явалт уртад элэгдэж хорогдож өвдөж шаналх тэр зүйл таны найдвар байгаа юм шиг үү? Таны байр суурь, танд байгаа санхүү, та бидэнд байгаа өдр хоногт хүртэл хугацаатай. Харин үйл устгах зүйлийг жинхэнэ найдвараа болгороо гэж би таныг ятгамаар байгаас өрөөчмөр байна. Амен. Хажууд огоор гараад хэлтэ таны найдвар юу вэ? Та юунд яг найдаж амьдрд юм бэ? Хизээч хөдлөшгүй, хизээч булаагдшгүй, алга болохооргүй тийм л найдварыг бид олж авах хэрэгтэй. Энэ бол бурханд найдах найдвар юм. Бурханд найдах найдвар. Бүгд хамт хэлье. Бурханд найдах найдвар. Бурханд найдах найдвар. Израилийн агуу хаан Узианаас сурсан. Тэд бүхлээрийн ганхаж хэлсэн. Эзний иш үзүүлэгч Исаяч гэсэн яг эдгэр насны залуу байсан учраас тэр ч гэсэн хүнтэй холбоотой зомрил байсан. Гэтэл Узи хааны нас барсан жил үүрд тэднийг захирах жинхэнэ хааныг Исаяч үзүүлэгч олж харсан. Харин Исаяч үзүүлэгч бурхныг харах үед юу болсон бэ? Үй төв тэнгэрлэгч нар тэр бол ариун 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 гэж эзнийг хүндэтгэн магтаж байгаа тийм үсэгтлийг олж харсан. Бурхан Синтиндээ залралч түүний сүр жавхлан тэр газрыг дүүр гэж түүнээс гарч байгаа баяр хөөр гэрэл тэр газрыг бэлхааж байгааг олж харсан. Үүнээс гадна үе төмөн тэнгэрлэгч нар ариун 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 бүх газар дэлхий түүний алдраар дүүрэн гэж магтаж байгаа цоорайг магтаалыг олж харсан байна. Харин бурхныг ариун гэж харахтаа зэрэгцээ Исаи шүцүүлэгч бас нэгэн зүйлийг олж харсан. Тэр нь юу вэ гэхээр ариун бурхныг олж харах үедээ өөрийгөө олж харж шударгаар өөрийгөө дүгнсэн. За та сургаалд маш анхааралтай хандуулах юм бол өнөөдөр эндээс харахтаа та зүрхэнд бусдыг хайрлах хөдөлшгүй нэгэн хайрыг тэгээд гарнаа. Бусдыг хайрлахын тулд, бусдад өгөхын тулд бид эхлээд өөрсөдөө дүүргэгцэн байх хэрэгтэй. Бидний зүрхсэтгэл амьдрал тэнхээтэй болох хэрэгтэй. Исаи шүцүүлэгч бурхантай уулзсан энэ онцгой учрал нь түүний амьдралыг оронгоор нь өөрчилсөн. Хэрвээ та яг л ингэж бурхны оршихуйтай уулзах юм бол таны амьдрал оронгоор өөрчлөгдөнө. Та үнэхээр бэлгсэн баяр хөөрөөр дүүргэнэ. Ерөнхийн тэр үзэгдэл дотор бурхны оршихуй дотор Исаи шүцүүлэгч зогсож байх үед Исаи шүцүүлэгч бурхны сүр жавхлан гараа зогсохгүй өөрийнхөө үнэн дүр төрхийг олж харсан. Ингээд Исаи шүцүүлэгч маань хэлсэн. Эзэн минь ээ. Би буцар уруултай хүн. Би сүрсэн. Би цолгүй ээ. Би ямар их гэмтэй вэ гэж харсан. Ингээд харахтаа юу гэсэн гээд миний иргэн тойронч гисэн яг л энэ гинтнүүд амьдарч байна. Та бол туулийн ариун харин бид ямар их гинтэй юм бэ гэж олж гайссан. Сэргэлт хаанаас эхэлдэг юм болоо? Эзний оршихуйтай уулзаж бас өөрийнхөө гинтнүглийг олж харах үед эхэлдэг. Аа боёо архаг аргичдтай ажилдаг нэг байгууллага байдаг. Тэр байгууллага дээр нэг найз маань очиод нэг сонин дүр зураг харсна ярьж байсан. Тэгэд эхлээд оцсон чинь нэг сонин дүр зургийн өөхөө нэг 10 хэдүүлээ 10 хэдүүлээ энэ тойрог болоо суудаг гэнэ. Тэгээд сууж байсан чи би энийг танилцуулдаг гэнэ. Тэгээд нэг нэгээр босч ирэл хэлдэг энэ сайн байна уу? Арх гэрэгч юм болдоотр байна аа. Тэг яагаад ингэ танилцуулд юм бол гэдээ дараа нь асуусан чинь архинд олсон ер нь өөрийнхөө архинд ороогүй гэж санаа хэлдэг юм байна л та. Тэгээд уухад хэдэг би ямар архич юм биш гэж угаад хэлдэг. Яахаа алдсан хүн биш гэж яахаа алдаад хэлдэг.
Би ямар дүр цайтан байгаа ш гэл тэгэл дүрэл яваад байдгийг. Гэсэн шийдэм болохгүй юм. Гин нүгэл яг л юм байдаг. Би ямар нэг тийм яхаа алдсан юм биш гэл яг цагаа болохоор яхаа алдсан байд. Яг учраа бол. Харин эсэн нэ шүцүүлэгчийн хувьд болохоор өөрийгөө хараад шударгаа хүлээн шүрсэн. Би гинтэй. Тэгвэл таны сэргэлт хаанаас эхлэх вэ? Өөрийгөө үнэнээр харж шударгаар хүлээн шүрэх үед. За би та бүхнээс асууя. Баяр гүртэгээр шударгаар хитэн хүлээн шүрэх бол. Энд гин нүгэлтэй хүн байна уу? Би бол сул дорой гэж байгаа хүн байна уу? Би бол төгс сарын ямар ч гин нүгэл байхгүй хэр бүртэггүй хундан цагаан урга шиг амтай гэж байгаа хүн байна уу? Би гараа өргөө шүү зүгээр та бүхнийг өргөөрөө л гэж. Би ч бас гинтэн. Би бол хайрлагдсан гинтэн. Гин нүгэл нь уучлагдсан гинтэн. Уг яраагаараа үл хөдлөөрөө бодох санаагаараа болох болохгүй зүйл хийж явсан гинтэн байна. Сайн байна уу? Ах гинтэн Утган Баатар байна. Яг ингэж хүлээн зөвшөөрөхөөс бидний сэргэлт ирдэг. Би өвчтөн байна гэдгээ хүлээн зөвшөөрөж очиж эмчлүүлэх үед итгэрлэр юм. Тэрнээс шууд хорхоотсон яваад байгаа үстэ би ямар ч хорхоотой шүдтэй биш гэгээр амнаас нь өмнөхийн санганаар цэнгэлэл явах зүйл юу болох вэ? Тэгэл эмнэлэг авахгүй тэр зүгөөс өвдөг өвдөггүй гэдэг ингээд эмнэлэг навтцсан тэгээд харин явж очоод тэгээд намайг амжилт үзүүлэх юм бол итгэр. Эхлээд өөрөө өвдсөн гэдгээ хүлээн зөвшөөрөх ёстой. Тэгвэл итгэрнэ. Аамен. Хажууд байгаа өнөргөө хараад хэлээрэй. Сэргэлт өөрийгөө яг үнэнээр хүлээн зөвшөөрөхөд ирдэг юм байна. За тэгээд яг хүүхэн хараад хөдлөхгүй хүн шиг өөдөөс гарч байгаа би гэмтэн тэр байна гэж хэлж чадах уу? Хийя өөдөөс араа энийг гэдэг нь хөдлөхгүй шүү дээ. Аа би ч юм гайгүйс гэж утсан шүү дээ. Исаи шүцүүлэгч бурхны сүрж явсан ариун байдлыг олж харсан. Яг тэр цаг үетэй зэрэгцээ өөрийнх нь гин нүгэлтэйг олж харсан. Ингээд сонин зүйл хэлсэн шүү. Юу гэж хэлсэн бэ гэхээр миний гин нүгэл миний уруултай холбоотой байна гэж хэлсэн. Ер нь бид энэ уруултай холбоотой маш их гин нүгэл хийдэг шүү дээ. Бос болохгүй юм ачиж үнэрлэл үнсэл. Дурлахгүйгаар үнсэлч гэдэг дуу байна. Дурлахгүйгаар үнсэлч болдгоо наа. Амен. Гэвлүүр сөхөөд амлалт тэгээд амлалтын баталгаа олгож уруулын хээгээс сүлэн байж учирсан онгол чамаагаа гэж дуудаж шүү дээ. Тэр үнш уруулынхаа хээгээр тамга тагдаг багхгүй юу? Ард дүнээс дурлахгүйгээр үнсэлцгийг гэж дуулж болохгүй амьдэрч болохгүй. Аамен. Дээр нь бас уруулаараа бид ямар гэн хийдэг вэ? Бидний хийдэг гин нүглийн ихэнх нь бидний үгээрээ таалахгүй. Өөрийн үгээрээ бусдыг алж эсвэл амьдруулдаг. Бидний амнаас гарч байгаа үгээр асар хүчтэй, амьдруулах бас өгөөлөх хүчтэй. Сургаал төгс номын 18 дугаар бүлгийн 21-р шүлтээр амь ба үхлийн хэл ярианы хүчинд байдгаа гэж хэлсэн. Та намайг дагаад хэлээрэй. Амь ба үхэл. Ялалт ба ялагдал. Сайн сайхан ба муу муухай. Баяр хөөр ба гүнэг зовлон. Миний хэл яриан дотор байдаг юм аа. Танаас би асуу. Та нарын хитэн анир дүүрэн, баяр хөөрөөр дүүрэн, хандлуун, сэтгэл төвшин, амар амгалан амьдрмаар байна. Хитэн. Үсч байгаа хүмүүс бол гараад аллаа. Тэгвэл хэл ярианда анхаар. Исаи шүцүүлэгч хэлэхдээ би бодлоор уруултайхан. Энэ уруулаасаа болоод би таны нэрийг хугалж, бусдын амьдралыг сүрүүлж, өөрийнхөө амьдралыг ч гэсэн өрн таран хийчээ. Би гинтэн байна гэж хүлээн зөвшөөрсөн. Бидний ихэнх гин нүгэл бидний энэ аман дотор байдаг шүү. Яг нөмөн 3 дугаар бүлэг дээр юу гэж хэлсэн байдгүй гэхээр хил бол хортмоо явдлаар дүүрсэн өөрөө тамаар шатаж байдаг зүйл. Түүгээр барахгүй хил нь бидний амьдралын хурдыг галтан шатаадаг гэнэ. Татс үлдв. Таны амьдралын хурд итгэл найдвар урам зоригийг юу шатаадаг гэнэ вэ? Хил. Хил. Үг яриач. Бас өөр хинэгний амьдралын хурдыг ч гэсэн ялгаагүй хил яриа алтан шатаадаг. Та төсөлд. Уран зоригоор дүүрэн явж байгаа хин нэгэнтэй уулзаа. Бодлогогүй, зориглоггүй хэдэн үг хэлснээс болоод ид хийж бүтэх насан дээр урангүй болчихно. Харин итгэлээр унцсан уран зориг нь могцсон хин нэгэнтэй та таарах зоригтойгоор хэлэх ёстой үгийг хэлж урамшгүй бол. Тэр хүн яг л тэр газар та
ирч хүч, баяр хөөр, хайр, урам зориг хийж үтэх хүсэл тэмүүлэлээр сүп гэж сонголдог. Энэ хэл аман яран дотор маа бусдыг амьдруулдаг, бас хүүлдэг хүч оршиж байна. Үргэлжлүүлээд бид харах юм бол Исаия шүүцүүлэгч мөний гэсний юм хүлэн зөвшөөрсөн. 1-р Иохан номын 1-р бүлгийн 9-р эшлэлээр хэлэгдсэн ч хэрвээ бид нүгэлгүй гэж хэлвэл, нүгэлгүй гэж хэлвэл худалч бөгөөд бидний дотор үнэн алга. Хэрвээ бид нүглэ хүлэн зөвшөөрвөл тэрээр итгэмж зөвхөн нэгэн бидний бүх гэм нүглийг өчлөж бүхий зөвхөн бас байдлаас биднийг цэвэрлэнэ гэж хэлсэн. Исаия шүүцүүлэгч эзний юм хүлэн зөвшөөрсөн эзэн түүнийг цэвэрлсэн. Тахилын ширээн дээр асаж байгаа дүрлцэж байгаа тэр тахилын ширээн дээр асан дүрлцэж байгаа гал дундаас нэгэн тэнгэрлэгч дахиад нүрсний цог аваад Исаия шүүцүүлэгчийн аман төр гэж цэвэрш үзсэн. Бурхан хизээж бидрийг байгаа байдал дунд маань, зовлон дунд маань, зүтгүүр дунд маань илгээхийг хүсдэггүй. Ягаад гэвэл өөрөө тэнкэрсэн нэгэн бас бусдыг тэнкэрүүлнэ. Амандаа тамиг цуучаа тамигны хорвор шиг ярил ямар үр дүн байгаа. Эхлээд тэр биднийг цэвэрш үүж, биднийг эдгэж, биднийг тэнхээтэй болгодог. Тэгээд дараа нь хэлэгдсэн яригдсан зүйлийг бүгд хамтдаа харъвал энэ бүх үйл явдал дууссны дараа эзэн өөрөө асууж байгаа. Хин миний ард түмэнд очиж хийж байгаа гэм нүгэлчин та нарыг аюулд оруулна гэж хэлэх бай. Хин миний ард түмэн дээр очиж гэм нүглээ гэн шин бурхан руу ирэг гэж хэлэх бай. Хин миний ард түмэн дээр очиж бурхан та нарыг хайрлаж нэгүүлсэж ирэхий чин төвчин хүлээсээр байгаа гэж хэлэх бай. Хин өнөөдөр байгаад маргааш шалгах болох зүйлд итгэл найдвараа өгөхгүй байж бурханд л найд гэж очиж хэлэх бай гэж асуудаг. Эзэнтэй уулзаж цэвэршүүлэгдсэн Исаия эзэн бийнт байна. Намайг илгээгээрэй гэж хэлсэн. Бүгдээрээ байгаа байгаа газраа нүдэ ханаад суцгаа. Эзэн өнөөдөр таныг ятгахж байгаа энэ үгсийг бүгдээрээ дунгаан бодъё. Би та бүхнээс асуув. Үлс номын 3-р бүлгийн 19-р эшлэлт хэлэхдээ иймээс гин шицгэ нүглүүдээсээ салахын тулд эргэцгээ. Тэгвэл сэргээх цаг эзний оршихугаас ирнэ гэж хэлсэн байдаг. Энэ өдөр эзнээр сэргээгдэж үг яриа, үйл хөдлөл амьдралтай бүхлээрээ мэдгрээсэ гэж бодож байгаа. Дээр нь эцэн би үнэхээр таны өмнөөр хүлэн зөвшөөрч өчөж байна. Би үг яриагаараа болох болохгүй зүйл ярьж, үйл хөдлөөрөөж гэсэн би гин нүгэл хийдэг нэгэн байна. Намайг дахин цэвэршүүлж, ухааж өгөөч гэж хүсэж байна. Хэн нэгэн энэ газар сууж байна бол та байгаа газраа мөдөөдсөн чигээр гараа өргөөр. Эцний өмнө үнэнээр өөрийн гин нүглийг хүлэн зөвшөөрсөн сэтгэлээр байгаа газраа мөдөөд. Та гараа өргөсөн чигээрээ суугаарай. Би таны төлөө залбирч өгье. Хайртай Бурхан аа. Зүрх сэтгэлээ танд илчилж гараан сунгам үнэнээ илэрхийлэн өчөж байгаа. Өөрийн тань бүтээл болсон охид хөвгүүдийнхэн гэм нүглийг та уучлан тэднийг угаан цэвэршүүлж өгөөч. Дахилын ширээний цогоор та тэднийг угаан цэвэршүүлж өгөөч. Тэдний үг болон үйлдэлээрээ, зүрх сэтгэлээрээ, хандлагаараа, амьдралынхаа хэд замаараар таны өмнө хийсэн бүх гэм нүгэл алдаа дутагдал болгоныг та угаан цэвэрлэж өгөөч. Таны өмнө гэм нүгэлтэй гэдгээ хүлээн зөвшөөрөв. Таны ариусл болон таны шинчлэлийг бууж байгаа өөрийн охид хөвгүүдээр та сэргэлтийг буулгаж өгөөч. Тэдний бодол, хандлага, үг яриа, үйл хөдлөл нь бүхлээрээ шинчлэгдэж эзэн таны дотор цоо шинээр амьдрч эхлэх болтугай. Тэнхээ дутагдсан нэгэн тэнхээ өгч та тэдний доторх гал халуун мэтгэлийг ажиллуулж өгч. Түүгээр барахгүй бусдыг тэнхрүүл, бусдыг ерөөх, ерөөлийн суу болгон хэрэглэж өгөөч. Та намайг тагаад эзний өмнө хэлээрэй. Их эзэн. Би таны өмнө. Өөрийн амьдралыг
хүлэн зөвшөөр. Гин нүгэлт нэгэн гэдгээ өчөж байна. Надааг дахин угааж сэргээн шинчилж өгөөч. Миний бодол оюуныг, харилцааг, хандлагыг, үг яриаг, бүх үйл хөдлөлийг маань угаан цэвэрлэж, намайг шинэ болгож өгөөч. Эхэзэн, би таны өмнө гэмшиж байна. Есүс юм дээр. Амен. Бүгдээрээ дахин нүдэнд эцсийн өмнө нэрийг. Эзэн биднийг өөрийнхөө алдрын төлөө дуудаж, өөрийн чуулганд цуглуулахдаа бүтэн сайнаас бүтэн сайны оронд ирж Магдал өргөн биевийнтэй нөхөрлөг сайхан цагуудаар ирээдэг. Та бидний амьдралд хэрэгтэй үгнүүдийг өгч биднийг тэнхэрүүлдэг. Гэхдээ үүнээс илүү нэг чухал зорилго байна. Та биднээр дамжуулан олон олон хүмүүсийн амьдралыг тэнхэрүүлж ерөөхөөр тэр биднийг дуудсан. Бурхан тай залгагдаж бас Бурханыг таньж мэдгүй төөрж бүдлэн яваа тэр хүмүүс рүү явж очиход залгагдъя. Тэдэнд Бурханы хайрыг дамжуул. Эзний үн гим нүглээ гимшин эзнээр цэвэрлэгдсэн Исаягаас эзэн асуусан дугаадал өнөөдөр та биднээс асууж байна. Ирж байгаа өдрүүдэд төөрч бүдэлж гим нүгэлт амьдралдаа яг л шавар шалбаатанд гутгагдсан мэт шигдсэн байгаа. Миний охид өгөөд рүү, миний ихэд хайрладаг энэ үндэстэнд рүү хин явах байна. Тэдэнд явж очиод тэднийг хайрладаг Бурхан эзэн байгаа, тэдэнд найдвар байгаа гэдгийг хин очиж хэлэх вэ? Хин очиж тэдний төлөө залбирах вэ? Хин очиж тэдэнд сайн мэдээ хуваалцах вэ? Хин очиж тэднийг тэмэрч, тэдэнд хариу нэхэргүй хайраар үйлчлэх вэ? Хин гэртээ халуун цай хоол хийгээ гудамжинд орхигдсан хаягдсан нэгэн рүү явж очиж Бурханы хариу нэхээгүй хайраар үйлчлэх бай. Хин миний чуулганаас хин явах вэ гэж эцэн та биднийг асууж байна. Тэмээ эцэн би явъя. Би очиж залбирая. Би очиж сайн мэдээ хуваалцъя. Би очиж таны талаар тэдэнд ярьж хариу нэхээгүй хайраар тэдэнд үйлчлэе. Аял хоолч хамаагүй авч өгөөд би таны хайрыг тэдэнд дамжуулъя гэж байгаа тэр нэгэн байгаа бол эзэн би явъя гэсэн сэтгэлээр шийдвэр тагаар та суудлаас авсан. Би дахиад танаас хэн явах вэ? Эзэн би энд байна. Би явъя гэж байгаа байгаа бол та суудлаас авсан. Энэ шийдвэр эзний өмнө гаргаж байгаа таны шийдвэр байх бол та шийдвэрээ хэрэгжүүлэх хэрэгтэй бол эзэн би явъя. Би хайж болоод хайрлая. Би хайж болоод хариу нэхээгүй хайраар үйлчлэе гэж байгаа суудлаас авсан. Та энэ шийдвэрийг гаргаад явах үед амар биш, заримдаа хялбар биш байх бол гэсэн ч Бурханы гэрчилдэг энэ амьдралаар өдр болгон амьдрах нь бусдыг тэнхрүүлэх нь бид өөрсдөө тэнхээтэй байх түлхүүр юм аа. Эзэн дахин ирэх мөч хүртэл энэ шийдвэр дотор амьдраараа гэж би таныг атгамаар. Бүгдээ хамтдаа яг энэ шийдвэрээр бариад чин сүрхнээсээ эзэнд итгэлээ мөчж байгаа сэтгэлээр түүнд магтаал өргөё. Эзэн дахин ирэх мөч хүртэл би энэ замаар явах болноо. Хайрладаг замаар, үйлчлэдэг замаар, хайж болох Бурхны хайрыг дамжуулдаг замаар явна. Бүгдээ эзэнд гараа сунгаад яг л залбирх сэтгэлээр эзэнд өчиж байгаа сэтгэлээр түүнийг магтаа. Энэ л туулах цанынхаа төгсгөл. Бусдыг хайрлах чин замаар, Бурхны хайрыг дамжуулах чин замаар би явна. Тийм шийдвэртэйгээр эзэн магтаал өргөн. Адхаа дилгээ, адхаа дилгээ өгтөнөө.
Эзэн бинт бай. Намайг илгээгүүч.
Эзэн бинд бэ. Надаар дамжуулан өөрийгөө алдаршуулж. Эзэн бинд бэ. Намайг явуулаач. Бүгдээрээ гараа сунгаад эзний өмнөрийн таны шийдвэрийг болон ирж байгаа өдрүүдийг би ерөн залбирая. Бидний баяр хөөр ба аврал болсон их эзэн минь. Яг л Исаия иш үзүүлэгчтэй адил энэ өдөр таны дуудлаганд хариулна. Эзэн бинд бэ. Намайг явуулаач. Намайг илгээгээгэч гэж хэлсэн. Амен. Таны охид хүүгүүдийн төлөө би ерөн зуучсан залбирч байна. Амен. Ирж байгаа 7 хоногийн туршид. Ирж байгаа өдрүүд сар жилүүдийн туршид. Тэд бусад руу очиж таны хариу нэхээгүй хайраар үйлчлэх болтугай. Амен. Энэ чуулганд шинэ үйлчлэлүүд төрөх болтугай. Амен. Эмэлгүүдээр яваад залбирх үйлчлэл. Амен. Гудамжуудаар яваад залбирх үйлчлэл. Амен. Сургуулиудаар яваад залбирч таны хайрыг дамжуулах хариу нэхээгүй хайрын тань, ерөөлийн тань суул болсон. Тэмэд үйлчлүүд төрж гарч ирэх болтугай. Амен. Хаягдсан, орхигдсан, хоосон, шаналсан, эмтэрсэн амьдрал руу явж очиход таны аврал ба баяр хөөр, итгэрл ба тайтгарлын сүм болж таны ерөөлийг дамжуулах олон олон үйлчлүүд мэдлэх болтугай гэж би ерөөж байна. Амен. Бас ирж байгаа 7 хоног болон ирж байгаа өдрүүдийнхэн амьдрал дээр их эзэн та ерөөлийг дүүр гэж өгөөрэй. Гарын үйлс болгоны нэрөөж эзэн би энд байна. Намайг хэрэглэж гисэн итгэлийн шийдвэр дотор өдр болох амьдрахт ариун сүнс та чиглүүлж өгөөрэй. Алдрын танд байж таны амралт ба амар тайван баяр хөөр итгэрл сайн сайхан энэ хотод дүүрэх болтугай. Амен. Энэ улс улс үндэснийг дүүргэх болтугай. Олон зуун мянган амьдрал болон гэр бүлүүдийг дүүргэх болтугай. Эхэдсэн Есүсийн ариун нэрээр ерөө тунхаг залбирч байна. Амен. Амен. Амен.